Даяан нарт хайрласан сургаал оршихуй. Даяа сонсогтун самаатыг тэвчихжээ. Аливаа хэл саналгүй номын даянжаа. Хаан сувч сэтгэлээн аж даянжаа. Хатууг омгийг тэвч даянжаа. Цагаан лянхуй мэт хир халдалгүй, цасан өнгө мэт цагаан сэтгэл бий. Чуулганы хүрд уншихыг шамдтугай, чухалчлан гэгээн үзэгдэл омгийг баттгах. Нотод ангарагтад гавал зэргийг цуглуул, номтой зохилдуу өнгөт хувцас өмс. Би тэнд байдаг гэх суурьшилгүй байгаарай. Би гэдэг бид баригчийг дараарай. Анхны цагаан толгой сургасан багштаа амнаас бус үнэнээс итгэлийг явуул. Аливаа зохионгүй явдлын сайнд үз. Адилтгаж над мэт бусдыг тэгж сурга. Номын үндэс нь багшийн тангараг. Номд сургагч нь үхлийг санах үе. Номын зүрх нь магад гансрал бодис сэтгэл. Номын туйл нь магад төв утга төв үзэл. Дээд багшаас холдолгүй ойрхон орш. Дээр үгийн номыг муулалгүй авьяас ахуул. Халуун хүйтнийг өчүүхэн юманд бод. Хааштай ч хүний нас богино шүү, хүү минь. Хамгаас түрүү хичээвэл өөрсдийн чинь хэрэг. Хамаг амьтанд туслах зоригоо үүсгэ. Хойноос дагагчийн мөр мөн бүтээ. Хойд насандаа туслах нөхөр мөн танилцаарай. Өөрөө хэрэггүй номтон хүн шиг өвөр бусдад өгүүлэх нь зохисгүй боловч өвчтөнд тустай бол нохойн өөхийг өвч эмнэдэг мэт тус төгөлдөр болгоорой. Онон алдуурлагч гэгээн хотол саруул өргөөе.